үйлгэстэй шүү. А дахиад хоёр дахь тустай юм нь бол хуулийг биелүүлэх үү, хуулийг гүйцэтгэх үйл ажиллагаа ямар вэ гэсэн тустай асуудал байхгүй. А одоо манай хууль тогтоогчид бид нар хуулиа саяны миний хэлдэг 3 зүгээсээ зөв тодорхойлж чадах нь эхлэж чухал байна. А хууль амьдралд хэрэгжихгүй биш, хэрэгжүүлэхгүй байгаа юм чинь юутай холбоотой юм гэхээр төрийн чадамжтай холбоотой болоо явждаг. Тэрийн задлаа төлөөлөлт ухаан салбарын одоо удирдлагын үр нөлөөтэй холбоотой болоо явждаг. Тэгээ цааш нь явах юм бол нутгийн одоо удирдлагын төвшин, иргэний нийгмийн одоо төвшин, гэр бүлийн асуудал гэж задраа явдаг байхгүй юу? Тэр манай улсын одоо хамгийн гол юм бол нөгөө хуулийн оновчтой байдлаас илүүтэй хуулийн гүйцэтгэл уу үр нөлөөтэй юм одоо тогтолцоо байхгүй шүү дээ. Одоо ингээд сууж байгаа булган туяа сайдыг арах юм гэдгээр зарулж. Сайд нь ингээд засгийн газар нь 1.6 жилтэй. Тэгээ энэ хүүхэд гэр бүлийнхэн дарга нар нь ингээд өөрчлөгддөг. Мэргэжсэн боловсон хүчин гэж яриад байдаг солигддөг. Нийгмийн ажилтан гэж ярил бараг 70% нь мэрэгжлийн биш. Тэгсэн хэрнээ баахан сэтгэл зүрхээр хүмүүс ажиллаад байх нөхөр бас тийм биш. Тэгээд 14 тэрбум төгрөг гэж яг үнэндээ бол мөнгө нь үнэхээр бага. Орон тоо нь үнэхээр бага. А тэгээд бодлого тодорхойлсон хэрнээ тэр бодлого үрнлөөтэй удаан аваад явдаг тэр мэрэгсэн удирдлагын зогтолцоо өөрөө байхгүй байхгүй. Тэгэхээр одоо саяны хэлээд байгаа хүмүүс за энэ хуйлаа гаргаад тэртээ тэргүй одоо тэгээд хүүхэд хамгаалал юм явахгүй дээ нэг хариулт өгсөн. Эн чи угаасаа олон жилийн ажлын үр нөлөөтэй байхгүй. Чадварлаг удирдлагч менежер дээд төвшөндөө, дунд төвшөндөө, анхаачны төвшөндөө л байх асуудал. Гэр бүлийн асуудал ярьж байгаа. Гэр бүлийн асуудал бол нийгмийн тэр social problem гэдгийг чи хамгийн гол асуудал социологчд нэлээд өмнөлт үүлдэх ёстой шүү дээ. Манайд одоо Улаанбаатар хотын тулгымцсан асуудлууд, энэ хүүхэд хамгааллын асуудлууд дээр жишээлбэл нийгмийн социологийн team мэрэгжлийн дуу хоолой баг байдгүй байхгүй. Одоо та бүхэн харуулж судлаач гээл нэг ярина, нэг мэрэгчлэлтэн гээл ярина, нэг сэтгэл халуун зүрэгтэй нэг хүн юм ярина. А баруунд бол тэр чинь нийгмийн социологийн чиглэлийн хүмүүсийн хийцэн одоо ингээд ийм нарийн нарийн юмнууд байна гэж. А бид хэд бол нэг байгууллага үзэлд нь гэр бүл ярина, ёс суртахуун ярина. Гэтэ ярих хэвээр ярих хэвээр. Тэр энэ юу хэлэх гээд байгаа юм бэ гэхээр манайх бол ийм чадамжийн зан буюу альва юмүүдийг зөв тодорхойлсон тэрнийг гүйцэтгэх тэр үр нөлөөтэй харилцсан ажилтг хамтран ажилтг тогтолцоогоо засаглалын төвшөнд бүх төвшөнд олохгүй л байгаад байгаа. Зүгээр ингээд би энэ хэлж байгаа. А одоо зөвхөр бид яах юм бэ гэхээр энэ хүүхэд хамгааллын хуулийн шинжилсэн найруулгаар ингээд тус тусны ингээд юмнуудаа тодорхойлцсон байна л та. За ямар ч гэсэн мөнгө нэмэх нь бол гарцаагүй. Ингээд 10 хүн дөрвөн төрөг тавьчаад одоо 30-40 мянган хүнд нэг хүүхэд хамгаалах хариуцсан хүн тавьчаад ингээд төр ажиллаа явуулна гэх юм бол төрийн чадамж бол байхгүй. А гэхдээ төр бүгдийг хийнэ гэдэг юмнаас бол бид татгалцсан шүү дээ. Одоо гэр бүл хүүхэд гэдэг бол манай улсын төр улсын одоо нийгмийн үндэс төрийн одоо хариуцах үүргээ гэж бид нар бол 70 жил явсан. Тэгээс сүүлд нь нэг хэсэг орхигдсон. Одоо эргээд төр нь одоо нилээд хэсгээ бас үүрнэ. Гэхдээ харамс таа ухан бас нэг хэсгээ үүрнэ гэдэг энэ ухамсарлуу чинь шилжилт хийгдэж байгаа. Тэгэхээр энэ хүүхэд хамгааллын асуудал бол соёон гэгээрэлтэй холбоотой, боловсралтай холбоотой, албадлагтай, төрийн одоо албадлагтай холбоотой. Тэгээд зөв одоо төлөвлөлт бодлого үнэлгээтэй холбоотой шүү. Тэгэхээр энэ болгон бол тогтолцооны хувьд бол удаан настай ямиг одоо манай их хурл юу хийх вэ? Энэ яам юу хийх вэ? Боловсон хүчтүүдээ яаж хадгалж үлдэх вэ? Тэгэл дараагийн нэг засаг төр сонгуул солигддог дахиад нэг хэдэн өөр хүн орж ирээ суудаг байх юм бол энэ явахгүй байхгүй. Гол нь тийм л юм байна. Тэгэхгүй бол манайхан ингээд юм аа манай хувьд тогтолцооны үүрэг бол гол нь зөвлөлт төр саяны хэлдэг бодлогоо тодорхойлоод өгөх байхгүй. Хуулиа биелүүлэх удаан үрлээтэй тогтолцоо бий болохгүй байгаа нь бас улс төрийн төвчний асуудал ч мөн а бас тэр одоо нийгмийн нөхцөл байдалтай ч уялдж байгаа асуудал. Манай олон салбарт ийм байдал байгаа шүү дээ. Одоо хүүхэд хамгааллыг бид нар гол нь бэлгийн хүчирхийлэл талаас нь ярьж байгаа. Эрхэн зөрчигдсэн талаас. Тэгвэл энэ дээр өнөөдрийн одоо гол поинтлах сэдвүүд энэ хуулийн дээр хэлцэсхийн би дэмжиж чинь. Тэр эрхэн зөрчигдөл хөр шайлын мэдээлтгэл байх хэрэгтэй байхгүй илүү. Баг насны хүүхэд арай дунд насныхан бол өөрийгөө эцэгхээ өөрөө матдаг шүү дээ. Ер нь бол баруунд бол тийм үйдээс би хандах ёстой гэж юм бодо байсруу хэлэх гэсэн. За, одоо болооны бэсэн гэшүү. Үгүй л нь.